They'll get you up and going out of bed. Don't stay. За, өчигдөр ингээд нүүрээ өлегтэй будаж чадаагүй. Автобусын дотор зүгээр concealer, concealer, blush дээр болгоцсон. Тэгээд өнөөдөр заавал нүүрээ будна гээд амар иш амар иш тийш. Өчигдөр шнэсээ нэг 20 минутын өмнө ирсэн байна. За, тэгээд нүүрээ будчаад эргээд уулзъя. Та-даа. А, ингэ. За, 3 дахь өдрийн vlog ороо эргээд уулзж байгаадаа маш их баяртай байна. За, энд бид хоёр харагдаж байна. Охин бид хоёр байна. За, энэ өдрийн маань одоо эхний spot бол энэ Омеганы дэлгүүр байсан. За, тэгээд бид нэр энэ Омегаг одоо хаанаас гаралтай ингэж танилцаад, энэ бол ерөнхийдөө ийм showroom маягийн одоо дизайнтай дэлгүүр байсан. Иш тань өгч. Иш тань өгөр хоёроо. Үжингөө. Сарханаа үжингөө. Иш тань өгч. Одоо хоол идэж. Одоо хоол идэн. Хүлээж ин. Хүлээж. За, бид нэр хоолоо идчихэд өнөөдрийн маш онцлог тэр газар руугаа явж гин. Тэр бол Шилэнгүүр байгаа. Хөөхөн газар энэ заяо. Ийм хөр хоёроо нааш хардаа. Илдээрээ. Энэ хараа юм кофений үүр юм байна. Хүлээж. А гадаа бол мэдээж цаг агаар маш гоё байсан. Халуун хүтэн таарсан, температур нь маш гоё байсан. Тэгээд бид нэр Шилэнгүүр маань бас нэлийн зайтай байсан учраас замдаа зогсоод coffee shop ороод кофе уучаад явсан байгаа. За, дөлгөөнөө энд бас нэг чухал зүйл харуулж байна. Энэ юу вэ гэхээр сорхоногийн буюу хүүхдийн зөөрийн горшок байгаа. За, би 6 шиг, тийм ээ, ийм жоохон хүүхдүүдтэйгээ аялж байгаа гэр бүлүүдэд би ийм зөөрийн горшок айгүй хэрэгтэй юм байлээ гэдгийг бас санал болгоё. Хэрвээ та ингээ жоох хүүхдтэйгээ аялах гэж байгаа бол ийм зөөрийн горшокийг бас битгий мартаарай. За, яваарай. Вау, ус. Замаа хараарай. Усан дээр очие. Ус. Аа. Авсан. Зүгээрээ арай. Вау. Тэр явж байгаа юм шүү. Ээж охин хоёр чинь тэр явж штэ. Нааш минь охин. Тэнд байна штэ, тэр штэ. Сархан юу гэж хэлдэг? Ниха. Ниха. Чи ах юм уу? За, бид нар cable car суух гад, тэгээ cable car а юуг эндээс авд юм билээ. Хүүгээд алга болчиход байгаа юм да манай охин. Хүүгээд байгаа маа. Сайн харахгүй бол бас эвгүй эвгүй гүдэн штэ манай охин бас. Because Оо, наашир. Цаашаал тийм шүү дээ. Орос хүмүүс айгүй хөөд юм шиг хамаг юм орсоор тайлбарсан байх юм тий. Англи ч гэсэн байж л шүү дээ. Энэ юу могоо болоо явчих. Би групп ингэ явчихмаа. Миний охин байна. Миний хараа. Хараа. Миний хүн дуулаад үзүүлчих. Маргаагаар нь яндаг гэж байгаа шүү. За. За бид капс карлогоо явахдаа энэ автобусаар явах юм байна л да. Бид Курж ирсэн шүү. Эз ангистэй. Ангиц миний. Ваа, ямар гоё вэ? За бид хэд ингэж явж байна. Ярамгаас ингэж төв ордог болно гэдэг байгаа шүү дээ. Бичмээ сайн нэг гэнэ. Энэ юмнуудаар барьсан гэдэг байгаа шүү. Миний ах сайн нэг гэнэ. Тийш хардаа миний ах. юм бэ? Ямар мундаг юм бэ? А зүгээр энэ юу өнгөртөө тэгдээ яаж юм шүү. Аав нь Та гурлаа гоё харагдчих. аав нь айгаад юм шүү. Тэгээ та бүхэн cable car анх удаа сууж үзэж байгаа юм харагдаж байна. Тийм шилэн гүүр маань харагдаж байна бид хэдий яг зорж байгаа. Тэгээд бас cable car тай явах бас сонирн байт юм байна. Үсэрхгүй, босхгүй, хаалганд хүрхгүй. Сэфэр нөрөөс. Хөдөө Йоо. дэжтэй. Дүүлээ тийм миний ах. Аав нь бол Хоёр гоё зүрх авах та. айлттай шүү. Наш хардаа миний ах. Нэг өдөр тэр юунаас Тэр шилэн гүрлээ явна за. Дуучид хүлээж байгаарэ гэсэн шүү дээ. За энэ манай группийнхан байна. Манай би групп. Hi guys. За бид хэдийн Үгүй шилэн гүрэн дээр ирсэн байна. За энэ хартаа хүмүүс нь уламжаа өмсөд орсон юм байна. Тэг уламжаа авах. За бид гурав шилэн гүрэн дээр явж байна. Тэрэ. Тэр хагараад байгаа Тэрэ тэрэ тэрэ. Хараа ямар байна? Йоо. Йоо, яг муугаагаа баригдчихлаа яана. Баригдчихлаа. Алдахгүй гэж бодоод чи. Доош харсан чи ямар эвгүй хардаа. Нэрэ. Миний хардаа. Гიშгээр яг хагарж байгаа юм шиг мэдэрч юм байна хараа. Яг гიშгэж байгаа газар нь. Үу сайн гიშгэж байна. Хараа зөө очиж зогстой харъя. Харин зургийн дараах юм. Охинтойгоо зогсож. Йоо яа. Миний охин айж иргэн. Миний охин айцаа. За та. Яг яг. Аа аав та өрөөд шүү. За наш хараараа миний охин. Иш хараараа сархана. Наш хардаа. Ваа энэ ингээд алхахаар ваа хагарж байгаа юм шиг. Үу тэгснэ цаашаа. Үу. Харин охиноо сайн бариарай. Энд дээр суунаа. Хэд ингүүд унаа шүү дээ. Хэд ингүүд өсрээд өвч. Аа та сайн. Өсрээд өвч. Хоп. Би бариг. Хоёр хүн авч явах чинь. Явсан. Нэг нь ингээд нэг нь ингээд Чи өөрөө яасан юм? би зүгээр. Аа. Аль би танарт харуулъя да энэ газраа. Ерөөсөө Ямар нүдтэй н харъя да. та нар миний нүдийг харж байна. Миний нүд яаж вэ? Зүг зүг. Дандаа дэш. Дандаа дэш. Дандаа дээш. Ингээд харааны төвш. Юу юм савлуур дээр гараад яг одоо нэг арай тавширч. Миний хоёрын дайн хоёр хайр. Бид гурав ингээд явж байна. Цаад бид нар шилэн гүрэн дээр гарцаа одоо. Цаад буух гэж. Йоо, шилэн гүрэн мөрөн дээр чинь би бол ерөөсөө ууцсан байх юм бол тэгэл дуус. Би ер нь жоохон өндрөөс айх айцтай юм байна. Өөрийгөө бол мэдлээ. Сүүлийн 3 жил. За, аяллаа 3 дахь өдөр бид нар Хайнаны Саня Саня арлын Яно Яно. Яно хавцаа хаа тэр хавцаа. Тийм газрын ирсэн байна. За, тэгээд энэ өнөөдрийн 3 дахь өдрийн аялал болохоор Шилэн гол онцлог нь болохоор шилэнгүүр. За, тэгээд ерөнхийдөө бол extreme гэж хэлэхэд болно. Тийм аялал дээр явж байна. Манай big group-ийн явж байна. Байгаль майгал нь ёо. Ямар ч гоё юм. Байгаль гоё юм байна. Байгалаа ашиглаад айгүй гоё юм хийсэн байна те. Ингээд Одоо ингээ ашиглаад бас гоё хүмүүсийн мөнгийг бас хаах хэрэгтэй. Гадаадуудын мөнгийг өстэй. Нөгөө хоёрыгоо үлдээгээд zip line-аар буугаад ирсэн байхгүй юу? Тэгсэн zip line-аасаа дахиад доош ингэж юм байна. Энэ ямар гоё юм бэ? Эрхэс битээр буугаад ирсэн. Нөгөө хоёроо хүүхдээ нүлдээчээд. Нөгөө хоёр одоо жоохон ууртай байгаа. Болно. Ваа, энэ юу вэ? Ваа. Усалгаа юм шүү. Одоо тоос цэвэрлэхэд юм байна л да. Янз янз. Яа, ийш харлаа. Ямар гоё газраар явж байна. Ваа, ямар гоё юм бэ? Энийг харлаа. Аа. Энийг харлаа, энийг харлаа. Тэгээд нөгөө хэд маань ихлээс суугаад ирж байна. Вау, юу вэ? Манад байдаггүй юу болохоор амар содон байна тий. Могон хаана гам бэ? Энэ нөгөө юунаасаа бууж ирэхээр ингээ шилэн гүрнээсээ ингээ буугаад ирдэм байх. Тэгэнгүүтээ эндээ нөгөө нэг могоо музей гэсэн заяа. Одоо бүгдээрээ могоо музей руу авах юм шиг үлээ. Энэ могоо музейний юу вэ? Тэгээ нөгөө зэрлэг ийм байгаль болохоор яа. Оо тэр тэр үхүү хаа ингэдэг гинэ. Monkey чи яг үхүү хаа гэдэг. Нэг авч үзэх гэж байна. Гэтэ энэ ах яг энэний худалдагч юу гэвэл бас сонин те. Энэ ах жоохон эвслэхүү дээрээс нь хувцанар нь яг л худлаа. Энэ хавийн зүгээр юу л юм шиг байна. Цагдаа юм шиг. Цагдаа л юм шиг байна. Гэтэ яах вэ? Okay, thank you. За Би оо. Тэг миний хууч. За, энэ хоёрын эхний юуг харъя. Reaction-ыг. Оо, манай биеийн түрүүд ирж байна хараа. За. Ямар нэг жоохон. Гоё гинэ за. За, хараа бариараа сайн. Үгүй би Оо, алё. түрүүнээс яасан бэ? Үгүй дөө. За, чи дуусан юм. За, доошо бид нэр хэдэн хэдэн километр гэлээ арай. Яа, хөл жоохон цуцаад эхэлж шүү. Хөл бол жоохон цуцаж байна. Хөөш, ийш муу юм уу арай? Мөн үү? Биш үү штэ арай. Биш. Буруу явж байна. Яа, нэг хатаа. Миний хоёрыг хараа. Манайх нэг жоохон тиймэрхүү юм харахаараа майхандаа сайхандаа. Энэ хараа ингээд дээрээс нь ингээд навч навчнууд ингээд ороогод ороод ирсэн юм. Майхандаа сайхан байна гинэ. За ингээд доош алхаад идэм юм биш үү те. Бүгд дандаа юм шатаад. За бид алхасаар л байна. Оо амар хамаг хөл гарсан юм ш тарай. Бүр хамаг хөлөрчлөө. Ваа энийг хартаа. Папа. Муха муха. Би гүр дуудлах юм уу? А тэр тэр тэр. Ингиж очих гомдож байгаа тэр. Хүү. Хүү. Ай тэр алын шүү гинэ яана. Ваа, юу юм богц ажиллаад байгаа юм уу? Ваа, ямар гоё. Ваа, ямар гоё. Ингээд явшина бид гороо. Ваа. Бид гоё автобус байна. Залхахгүй шүү дээ миний охин. За бүхэл хоол ингээд газар ороод ирсэн. Бид хэд хоол идсэн Энэ байна. маань нэг хэсэг ийм бүхээ тоол юм байна. Энэ бүхээ тоол нь болохоор одоо ингээ бүгдээр За бид хоёр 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 хүүхдээ ингээд хараад наа таглаг нөгөөрэй. Таглаг нэг. Энд чинь найз ах чинь юм биш үсттэй үгүй. Найз ах чинь юм шүү. Тий? Аа. За мэ. Таглаарай. Таглаарай. Хоёр мама чипс идэнэ гинэ. Ингээд. Сайн уу гэж. Чипс идэж гин гэж. Тий. За. За, энэ хөшигний цаана харин хин байгааг дээр хин дуурайд байгааг хамтдаа харцгаая. Пү. Ширээн дээр нь шууд. Ай. Bye. За, өнөөдрийн өдөр дууслаа. Үнэхээр их ядарлаа. Энэ миний охины тэрэг байна. Буудлаас авсан тий. Бид нар ингээ орондоо орсон байна. Энэ манай буудлын зурагт байна. Энэ цорхоно хоёр байна. Унтлаа гэрээ. Та. Good night. Good night. Өнөөдөр жингөө уулаар алхсан хөл өвдөдөө. Ягаад. Охиныхоо ээлжийн хувцсыг авч явна тий. Удахгүй Харъя. маргааш далаа орчоод нөгөөдөр Зүрэг. усан парк орно. Зүрэг Хүлээ харъя. харуулчих нь яа. Миний охины хүү. Пүү! Үнэртэй та. Йоо. Эрдээ. Миний охины хөл асал гангуу нэртэй шүү дээ. Ястай гоё нэртэй ээж нь охины хөө. Энэ харвагийн хамгийн үнэртэх төртэй үнэр бол миний охины хөл чи. Шинөө, шинөө. Пүү дөө. Сайн уу? Би чамайг үнэртэх төртэй. Ингээд чи.